Дэлхийн сонгодог Монголд Дөрвөгжийн эрдэмтэд театрын гоцлол дуучин Өлзи бүрэнгийн Цэрэн чонд Дэлхийн болон үндэсний сонгодог бүтээлийн концерт. Концерт улсын Дөрвөгжийн эрдэмтэд театрын тайзна 5 дугаар сарын 9-ний 19 цагт болно. Тоглолтод улсын Дөрвөгжийн эрдэмтэд театрын симфон Нарил Хөгжим, Нарил дуучид болон гоцлол дуучин Энх Наран, Одон Заяа Чулуун Чимэг нар оролцоно. Концерт мистер Отгон Жаргал, Өдөрдаж Ёндэн, тоглолтын ерөнхий вэнтэтгэгч, сонгодог урлагийг дэмжигч PLC Ultima Mongolia Company, Korea Outlet Store, мэдээллийн вэнтэтгэгч TV8 Телевиз, MNC Телевиз, Монголын сайтын холбоо. Тасалбар Дөрвөгжийн эрдэмтэд театрын кас болон тикет цэгэмээр борлуулагдаж байна. Үргэлтийн утас нь 99962 95 Дэлхийн сонгодог Монголд